хаалга. Энд тэндгүй хүмүүсийн гашуудах дуу чимээ сонсогдсон хүйтэн жавартай нэгэн өдөр. Золгүй байдлаар амиа алдсан бэлгүүн гэгч залуугийн оршуулах ёслолд түүний гэр бүл найз нөхөд хамт олон хуран цугларсан байв. Харин энэ дунд ганцаархнаа нулимсаа барин дотроо гашуудж өгөө хүн бол түүний хамгийн сайн найз Мөнхөө байлаа. Мөнхөө 24 настай ээжтэйгэн амьдардаг. Сэтгэл судлаач мэрэгжилтэй нэгэн. Баг багасаа л бэлгүүнтэй үе зайгүй найзууд байсаар иржээ. Бэлгүүн нас барахаасаа өмнө Мөнхөөд сонирхочин итгэмээргүй зүйлүүдийг удаа дараалан ярих болсон. Учир нь тэдгээр зүйлүүд түүнд маш их сэтгэлийн дарамт айдас төгшөрийг мэдрүүлж байсан тул ганц итгэж болох найзтай л энэ бүхнээ дэлгдэг байж. Гэвч найзынхаа ярьсан бүх зүйлийг үл таамсарлан явсаар нэг л өдөр найзаас гагцсандаа маш ихээр харамсаж байлаа. Хэрвээ багц чулуу ач холбогдол өгч арга хэмжээ авах гэж оролцсон бол найзынхаа аварч болох байсан хэмээн бодож өөрийгөө буруутгана. Найзынх нь ажил явдал болж өнгөрснөөс хойш хэд хоногийн турш Мөнхөөгийн сэтгэл санаа тогтворгүй болж хичээлтэй муудаж эрч хүчин багуугаар алдагдаж эхэлжээ. Нэг өдөр Мөнхөө хичээлээсээ ядарч орж ирээд шууд л орон дээр хэвтээдэг. Хаалга онгоож ээж нь хүүгийнхээ дуртай зүүн хийсэн. Миний хүү ядарч байгаа байлгүй. Халуун дээр нь хийчих гээд ээж нь хүүтийн хоол бариад ороод ирэхэд Мөнхөө уурлан юм идмээргүй байна гэж хэлээд биеийн эргүүлэн цааш харж хэвтлээ. Түр хугацаанд дуг хийж авсан бол л та. Аль хэдийн орой болж тэр чигтээ хүүтэн агаарт эзэмдүүлсэн өрөө нь хамаг биеийг нь дааруулад авав. Гэртээ орж ирээд цонхоо онгорхоо байгаагаа ч мэдэлгүй унтаад өгч. Мөнхөө нэг л эвгүрхэж элдв хэрэггүй бодолд автна. Магадгүй одоо хүртэл найзынх нь үхэл түүнд хүн дээр туссан ойлгомжтой. Гэнэт өсөж байгаагаа мэдэрсэн тэрээр гал тогоорвон зүглөв. Гэрлээ асан хөргөжөө онгоолон ийш тийш харахад юу ч алга. Босод шүүгэнүүдэн онгоолгон харвал ашгүй 2 хоногийн өмнө авсан талах байж байх юм. За ямар ч байсан ходоод руугаа юм шидэж нэг ирж хүч авахгүй бол яг унахна. Маргаашил жаахан хүнсний юм авахаас гэж хэлээд талхан идэж ирж хүчин сэлбэж авлаа. Аяг тавган цэвэрлэж дуусаад гэрэлгүй өрөөндөө ортол яг орныхон хажууд хэн нэгэн зогсож байв. Мөнхөө гинэт хөшөж орхижээ. Эхлээд нүдэнтэй ч итгэсэнгүй. Толгойг нь сэгсэрч харвал тэр харийн байрандаа зогсоод л байлаа. Мөнхөө нүдэн онийлхон харвал өөрлөн харин зогсох найзыгаа олж харлаа. Энэ мөчөд айх сэтгэл хөдлөх мэдрэмжүүд авахсан бэлгүнэ гэж дуудах гэтэл ам нээгцэнгүй. Бэлгүн удаан гэгч нь гараа дээшлүүлэн өөрлөн толовор хуруугаар заалаа. Мөнхөө дагжин чичирсээр энэ бол хотлоо. Би зөөдөлж байна. Хурдан сэрээч гэж бодохтой зэрэгцэн. Найзыг нь араас нь нэг юм уугч татан доошоо аваад явчихв. Мөнхөө цоцсондоо гинэт орон дээрийн хэвтэж байгааг нь анзаарав. Сая юу болсон бэ? Зүүдүү, бодтуу. Юу вэ? Гэсээр толгоогоо барин өндөв. Ямар муухай новшин зүйт вэ? Хам хөөс гарчихсан байж тээ гэж хэлээд нэг юм анзааралгүй орхисноо гинэт санав. Найзаагаа харж байхад өөрт нь түүний гэр бүлийнхэн санаанд орсныг тэр үеийн айдснаасаа болоод түр мартаж орхисон бололтой. Мөнхөөгийн өрөө нэг л муухай хүйтэн оргино. Түүнийг хэн нэгэн цоош иртэж байх вэ гэсэн айдас эзэмдэн авсан ч тэрээр эрч хүчтэй өөдрөг залуу тул энэ бүхнийг мартан өөр өрөөндөн ороод унтаад өгчээ. Маргааш нь Мөнхөө найзынхаа гэрт нь очиж ээж нь болох цэцгээтэй уулзахаар болов.
Бэлгүүний гэрийнхэн сүрсүүлдэггүй болцоож ээж нь ядарсан амьтан гарч ирэв. Мөнхөө амар мэндийг нь асуучгаад яаж ч байсан тань дээр ирэх хэрэгтэй юм шиг санагдаад хүрээд ирлээ. Тэр хоёр аяг цай унган ярилцаж эхлэв. Бэлгүүн танд юу гэж ярьдаг байсан бэ? Надад их л чухал юм шиг сүр гаргаад л яриад байдаг байсан. Бэлгүүн заримдаа энэ тэнд явж байхдаа татхан ч айдаг байсан. Хүү маань өдөр өдөрт ирч хүчин буурч байлаа. Би гайхаж яагаад байгааг асуух болгонд л сонин юм ярьдаг байсан. Хүүгээ сэтгэл мэдрэлийн өвчтөй болж байгаа юм байна да гэж бодоод шинжилгээ хүртэл хийлгэсэн. Даанч сэтгэцэнд нь ямар нэг гаж нөлөө байгаагүй гэж юмч хэлсэн. Бэлгүүн нэг өдөр ээжээ би таны өрөөнд хүн зогсож байхыг харсан гэлээ. Хэд хоногийн дараа би өөрийн мэдээлгүйс ирээд энэ үед 3 цаг 45 минут болж байсан юм. Жоохон босоод сонсвол бэлгүүн амьсгаадаад маш их айж байгааг би сонссон. Хурдан өрөөнд нь ороод харсан чинь бэлгүүн нүдэ анаастай биеийн татханч цээжрийн орон дээрээ савлаад байсан. Би хүүгээ бушуухан барьж аваад болиулж чадсан. Хүүмэн цочос ирээд маш их айж байсан. Хам хөлсөн цувсан төөний хөлс яг л өгсөн хүний биеийн хөөт шиг мэдрэгдсэн. Хэсэг хугацаанд тэр хичээлээсээ ирээд л өрөөндөн ороод хаалгаа хааждаг болсон. Надаас ямар нэгэн зүйл нуудаг байсан. Би ч хүүгийнхээ хувийн юмд халдаад явах вэ гэж бодоод л орхисон. Бэлгүүний хэлдэг байсан хачирхалтай зүйлүүд түүний ээжийн хэлсэн юмудтай таарч байсан тул яриаг нь дундаас нь зогсоон ажилтай болчихлоо гэж хэлээд гараад яв. Оройн 9 цаг болж гадуур явж ирсэн мөнхөө ядарсан царайтайгаар гэртээ орж ирэхэд ээж нь хоолыг чинь халаагаад сая өрөөнд чинь оруулаад тавьсан байгаа гэж хэлээд чимээгүй унтаад өгч. Өлсөж өгөхийн даваан дээр хоол халуунаараа байдаг сайхан хэрэгэ гэж хэлээд халбагдаад авахад хоол нь тэсгүй итэн байв. Өө юу вэ? Ээж хоол халаасан гэчихэд хүүхүүдийн мөхч юм да. Энэ ээж одоо гэд галтгоргон орж хоолоо халаагаад идэв. Хоолоо идчихэд өрөөрөөгөө алхахтаа өмнө нь зүүдэнд нь болсон шиг өрөөнд дотор хэн нэгэн байвал яана гэж бодсоор яваад ортол азар юу ч байсангүй. Яаж байх вэ? Энэ чинь амьдрал болохоос зөөд биш гэж өөрийгөө зоригжуулж аваад орондоо ороод хэвтээд өгөв. Нүдэн анаад хэвтэж байхдаа мөнхөө элдвийг бодож хоёрыг тунгаах гэж оролдоно. Бүх зүйлийн нарийн учрыг бодох гэж хичээсэн ч нэг л болж өгөхгүй байлаа. Эргэн тойронд нь ямар нэг зүйл байгаа ч юм шиг мэдрэмж төрж байснаа түүний бодлыг нээцаахад хүргэж байсан юм. Нойрон ч өрөхгүй тав тухн алдагдсан нүдэ нээхэд тэрээр дээр байгаа хана нэг л өөр өнгөтэй харагдана. Яагаас ирчих вэ гэд өндөгөө суув. Сарны гэрэл нэвт туссан өрөөний жижиг хэсгүүд гэрэлтэж харанхуй сүүдэрт хучигдсан бараан хэсгүүд мөнхөгийн айцыг галыг дүрлжүүлж орхив. Утасных нь гэрэл нь асч ямар нэгэн дуудлага ярьсан харагдана. Нэг сонин зүйл гэвэл түүний нөмөрсөн хөнжил орны гадуур унсан байв. Хөнжилгүй унтаад даарсан болохоор сэрчгсэн байна штэ гэж бодоод хөнжлөө авах гээд гараа сунгатал гэнэт өмнөөс нь өөр хэн нэгний гараа харанхуй булангаас хөнжлийг баазан авлаа. Мөнхөө шууд л айн цочирдож гидэргэн болов. Тасгар өнгөтэй гар хөнжлийг барьсаар дээш өргөн түүн рүү ойртоход мөнхөө орноос унав. Хоёр тохоогоор аргаш мөрлөхөж байхтан урдаас нь хөнжлөн барин алхаж буй хавхаар үүлмэд сонин биетийг харахтаа арай л гал зурсангүй. Хүйтэн хөсөөн дуслуулан арайхийн босож амтсан мөнхөө гэрийнхэн хаалгыг онгойлхон гарч одлоо. Хэтэрхий айснасаа болоод хэр хоол замыг дууснаач мэдлгүйгээр хурдтай гүүгээд л байлаа. Түр амрах гээд зогстол
Огт ядарсан шин жалга. Ийм үед надад хань болох хүн хэрэгтэй гээд нэг найз дээрээ очихор болов. Хэн дээр очиж байгаагаа ч мэдээгүй тэрээр ямар нэг байшингийн урд ирсэн байв. Зоохон дээр нь очиод харвалаа бэлгүүнээ их сандарсан байдалтай нэг зүйл би чинсэн. Энэ үед бэлгүүнийг харсан мөнхөөгийн царай хуурч нүдэнд нь асуултын тэмдэг тодорч гайхширлын байдалд оров. Гараараа дадлан зонхыг нь нүтгэд бэлгүүнээ тоосон шинжгүй юм бичсээр байв. Хаалгаар нь орхоос гэж бодоод байшингийн болон эргэх гэтэл тэр цаана хоёр хүн алхаж буй харагдав. Энэ хоёр миний сонирхлыг юунд найзаас минь илүү татаж байгааг ойлгоход бэрх. Нэг нь гараас нь хөдөлж, нөгөөх нь дагаж явж байгаа хоёр хүний нэг нь яалтчгүй намайг дуудаад байсан учраас араас нь гүйлээ. Их л манан божигнсан хаалга руу тэр хоёрч гинэт яваад урж. Хүлээгээр гэхийн завдалгүй хаалга хаагдаж, онгойлох гэж хижнээг үзсэн ч хаалга онгоох шинжгүй. Чамин дансаг гэмээр энэ хаалгыг харж зогссон гон найзаагаан гинэт санах бололтой. Айж байгаад найз дэрэн ирснээж тагмартаад буцаад ирэхтэл өрөөнд дотроо зогсож байв. Өнөөх харанхуй болонд зогсож байсан хүн ч алга болж одоо л буцаад хэвцэн байрандаа иргэн орлоо. Маргааш нь мөнхөө хичээлэн тараад яалтчгүй цэцгээтэй уулзах ёстой мэд совин татаж байсан тул юу зүүдэлсэн тухайг ярилцаг гэж гэрлүүн зүглэв. Орцныхын шатаараа дээш өгсөж хартал хаалга нь онгорхоо байв. Мөнхөө ихэд гайхаж яахаар хаалга онгорхоо байдаг үлээ. Хулгай орчихсон биш үсттэй. Эсвэл гаднаас юм зөөж байгаа болов уу гэж бодоод урдан өгсөд хаалганд ойртвол урдаас нь түргэн тусламжийг хоёр хэмжээ нэг хүнийг өргөө даваад гарав. Нүд нь орой дээрээ гарсан мөнхөө цааш ороод харвал бэлгүүний дуу уйлаад сууж байлаа. Мөнхөө эргэж харан совлогч нарын араас гарчгүйгээд машинд оруулахаас нь өмнө гарч очиод харвал бэлгүүний ээж болох цэцгээ хэвтэж байв. Юу болсон юм бэ? Бидний охины дуудлагын дагуу ирэхэд энэ ихч жижиг өрөөний шалан дээр хэвтэж байсан. Гар утсаар хэн нэгэн рүү ярьж байгаа тухай алдсан байна. Утас нь ойрхон шидэгцсэн. Энэ хэний дугаар болохыг та мэдэхгүй биз? Охиноос нь асуухад мэдэхгүй гэж байсан. Зүрх нь ямар ч авралгүйгээр тэр чигтэн зогссон байна гэж хэлээд машиндаа ороод яваад өгчээ. Өөрийнхөө дугаарыг сонссон мөнхөө балмагцсандан амнаас нь үг гарсангүй. Яг л гин бурамтай мэт сэтгэл төрж гарын салханч айс давтсан биеийн арайхийн хөдлөж гэртэн аваачлаа. Өөрийгөө ажиглаж бүхнийг ухамсарлаж хянаж чаддаг байсан залуу одоо урд нэмөхөө биш болжээ. Нөгөө өрөөнөөс Минийхөө гэж дуудах ээжийнхэн ч дууг сонсолгүй хүнжлөө нөмрөн хэвцээр л байв. Мөнхөөгийн айдас улам бүрэл нэмэгдэж өчигдөр зүүдсэн зүүд. Найзынх нь үхэл, ээжийнх нь үхэл. Энэ бүхэн түүний доторхыг самардан урж байлаа. Үнэхээр сайхан амарч тайвшрахыг хүссэн ч харамсалтай нь түүний хүсэл биелэхгүйгээр барахгүй нойрны саажилт түүнийг нөмрөн авлаа. Саажилт бүх биеийг нь хөдөлгөөнгүй болгож айдсын амтыг нэмж эхлэв. Мөнхөө өмнө нь ядамгүй саажилтаас гардаг байсан ч одоо хүчрэхгүй болж нэгэнт хөдөлж чадахгүйгэн ухаан нүдэ аниж муухай зүуд бидхий зүудлэгдээсэ тайвшир энэ бол зүгээр л хар даралт ямар ч юм болохгүй гээд гүнзгий амьсгаа аваад нүдэ нээхэд яг орных нь хажууд түүний дээрээс хавхаар юм зогсож байв. Мөнхөө гүн цочролд орж орилтол ам нь хөдөлсөнгүй. Бүх биеэрээ хөдлөх гэж хичээсэн чи яг л том авраг могоод оруулсан мэт болжээ. Тэр зүйл мөнхөөгийн дээрээс ямар нэг хөдөлгөөн хийлгүүгээр тас гөлрөн зогсно. Тэр толгой дээгүүрэн юмар бүтээж биеийн ороосон байлаа. Царай нь харагдахааргүй бараан бөгөөд түүний хоёр нүд яг л ангас шиг гүн харахгүй. Мөнхөө энэ үед орноосоо хөндөрж дээшээ хөвлөө.
Харин өмнөхдөө би эргэж хараад цааш явхад мөнхөө өөрийн нүүдэрдлэггүй дагав. Гэрийнх нь хаалгаараа нэвтэлж гарахдаа урд өмнө нь үзэж байгаагүй сонин зүйлийг мэдэрч тэсээр орчин руу яваад орчихлоо. Өглөө болж минийхөө гэсэн төгшөрийн хоолоогоор орилж буй долгор түүнийг сэрээхийн тулд чадах ятгаараа оролдсон суун. Түүний нулимсан хазар даган урсаж үгээсэн хагцахгүй гэсэн айдсыг дотроо тээсээр арай гэж түргэн тусламж дуудаж амжив. 30 минут болсны эцэст түргэн тусламжийн баг орж ирэхэд хүүгийн тэрсэн ээж уйлаад сууж байв. Ингээд эмчнэр мөнхөөг ээжтэй хамт машин суулгаад аваад явжээ. Эмч долоорт хандам. Хүүч нь үүр зэрэхгүй ч байж мэднэ. Хүүгийн чинь биеийн байдал маш муу байна. Бүх эдэрхтэнгүүд нь унтаа байдалд шилжих гээд хэлбэлцэж зүрх зогсон байдалд орох гэж байна. Бид таны хүүг аврахын тулд бүхэл чадлаараа оролдох болно гэж хэлээд эмч нарын багтай хамт өрөөндөн ороод хаалга хав. Миний урд харагдаж байгаа энэ харанхуй урт хонгол. Үүний цаана юу байгаа гэж мэдэхгүй ч буцах замгүй болсноо мэдлээ. Хонглын үзүр хэр хол байгааг харж чадахгүй ч урагшаалгахаар шийдлээ. Алхаж байгаад хажуу тийшээ хартал миний гарнаас хэн нэгэн хөдлөөд алхаж байв. Нөгөө тийш ирхэн харвал өөр нэг хар биет. Эргээд хартал дахиад 2 биет явж байлаа. Яаж ч салах гэж оролцсон ч хүчрэхгүй байгаагаа мэдсэн учраас цугалахаас өөр аргагүй байдалд хүрсээр нэгэн том хонглын үзүрт иржээ. Том нарийнхан хонглын 2 талд энэ тентгүй хоосон манантай хаалганууд харагдана. Ямар ч байсан орчин тойрноо харах хэмжээний гэгээ байгаа нь аштай хэрэг. Алхаж байхдаа хажуудах хаал руугаа шагаалаа. Хаалганууд бүгд онгорхоо бөгөөд дотор нь хэн нэгэн өвдгөө тэрвэн уйлж байв. Дараагийн хаалгыг харвал цус нүжиндөө бодогдсон хэвтэх бэцхэн охин сөөн хоолгоор чимээг өхөн ээжээ гэд уйлгэн дуулна. Энэ мэтэр урагшлах замдаа хэдэн хаалгыг анзаарвал маш олон хүмүүсийг тарчлан зовоож орхижээ. Ямар учраас хаалгыг онгорхоо орхисныг гайхшран бодвол энэ тентгүй харуул мэд харанхуй биетүүд ойр хаваар эргэлдэж байсан юм. Энэ бүхнийг хараад зүрхэн зүсгдэг шиг болсон мөнхөө чигээрээ нүдэн анин алхаж байхад 2 талаас эмэгтэй хүний чимээгүйхэн уйлах дуу. Алс солоос хэн нэгний дарчлан орилох чимээнүүдийн дунд явсаар нэг л мэдхэд өрөөнд дотор орсон байв. Мөнхөөгийн байрлаж байгаа өрөөний эргэн тойронд маш олон өөр өрөөнүүд хамт байгаа нь илт харагдана. Бараандуу ногоон цэнхэр өнгөтэй энэ газар хүмүүсийг дарчлан зовоож тусын өрөөнд нь хорьсон байв. Юу байгаагаа сайтар ажиглан харсан мөнхөө өөрийнхөө урд байрлаж буй өрөөнд доторх нэг олж харлаа. Маш олон хурц чаданд өлгөгдөн унжиж байгаа найзыгаа харсан мөнхөөгийн сэтгэл эмзэглэж жирэлцэн хоолоогоор түүнийг дуудав. Билгүнэ гэх дуунаар бэлгүний нүд зөөлхөн нээгдэж нулимаас тусалсан царайгаан арай хэн өргөлөө. Түүний царай гарахын эцэсгүй аимшигтай урагдаж нулимсан түүний цустай холилдон гоожно. Чамайг яач нь инвэ? Намайг уучлаарай гэсээр толгоогоо барин өвдөг дээрэн сөөхрөн суув. Харин бэлгүн арайхийн амаа хөдлөгч шалан доор амаа авар гэж хэлхийн зуургүй бэлгүний өрөөний хаалга тас хийдэл савагдан хаагдав. Өрөөн дотор эмчнэр бүх чадлаараа ажиллаж хүүгэн сэрээхийн тулд хамаг бүхнээ хийсээр л. Сэтгэлийн асаргүн хямралд орсон долгоор тасралтгүй нулимс урсхан эмчилгээний өрөөний уудэнд хүүгээ манан суусаар би энэ модож эхлэв. Төдөлгүй эмч гарч ирэхэд долгор угсах юм босож "Юу болсон бэ эмчээ? Миний хүү зүгээр үү?" гэж түүний нүд рүү горилгийн харцтайгаар ширтэн зогсоод эмч түүнд хандан "Уучлаарай эгч минь.
Бид хүүг чинь аварч чадсангүй. Хүүгийн чинь зүрх сая зогсчихлоо. Бид чадах бүхнийг хийсэн ч аварч чадсангүй гэж хэлв. Үүнийг сонссон долгоор өвдөг согдон. Танаас хөөж байна. Миний хүүг эргүүлээд өгөлдөө гэж хоёр гараараа түүнээс зуурч хэлэхдээ гэнэт толгоогоо барьсаар ухаан алдан унлаа. Хэсэг хугацааны дараа нүдээ нээж өөрийнх нь гарыг атхан суух хүүгээ олж харлаа. Ээж нь нулимс цэглэнсэн харцаар миний хүү ээж нь ямар их санаа зовсон гэж бодож байна. Ээжээсээ төрүүлээд явчихвал надад өөр хэн үлдэх болж байна. Ээж нь хүүгийн мэдлэг боловсралтай, ажилтай төрөлтэй, гэр бүлтэй, үр хүүхэдтэй байгааг чинь харж хаад санаа амар явж чадна. Тэрнээс наан бол явж чадахгүй гэж уйлан байж хүүдэн хэлв. Харин түүнд хандам. Ээжээ би одоо хэв ирүүл болсон. Хоёулаа одоо гэрлүүгээ явъя л да. Дахиж таныхаа санааг зовохгүй гэж хэлээд түүнийг босгоод аваад яв. Долгор хүүгийнхэн гараас хөдлөн алхаж байхдаа ямар нэг харанхуй хонгил руу яваад оржээ. Алхах тусам хүүгийнхэн царай аажмар хөврөн харлаж шаал өрхөн болов. Долгор айн балмагдаж хажуудаа хөдлөн явж байгаа хүн өөрийнх нь хүү мөнхөө биш болохыг мэдсээр манантай хаалга руу яваад орлоо. Бараан цэнхэрдүү маш том авраг гимээр том орон зайтай газар орж ирэхдээ долгор өгсөн хүмүүсийн сүнснүүдийн тарчлан орилолдоо уйлан шууган босон дүр зураг нүдэнд нь харагдаж байлаа. Түүний гар салганж эргэн тойрноо харахтаа миний хөө гэж дуу алдах нь түүний эцсийн үг мэт санагдана. Намгүн бүртлөө зовлонгийн далай болсон түнэр харанхуй ертөнц. Мөнхөг газар сууж байхад түүний чихэнд та нарын бид нарын хоол болохоор бүтээгдсэн. Чи энд ирсэн учир шалтгаанаа мэдэж байна уу? Мөнхөө хариудна. Надтай яриад байна уу да гэж бодонго. Чи хин юм бэ гэвэл бид бол сохорсон хоригдлууд. Бид дэлхийн өчүүхэн хүмүүсээр хооллож дээшээ явах болно. Чиний дотор байгаа газар бидний нүдийг нээж чадна. Чиний сэтгэлээсээ хандаагүй бүх зүйлийг би чамаас булан авна. Чиний зовлон тэмцэл бидний харахгүй гэрэл төлөх болно. Удахгүй уулзъя гэж хэлээд таг болов. Чихэндээ житгмэргүй зүйлс сонссон мөнхөө юу болоод байгааг хэсэг эргцүүлэн бодохдоо намайг эндээс харахад өгөөч би сэрмээр байна гэж дуу алдав. Хэсэг зур хүйтэн байсныг мэдлгүй ханаалан сууж байхдаа мөнхөө нэг л зүйл орж харлаа. Хаалганыхан түгжээ тайлгдсан байв. Босч очоод хаалгыг түлхээд үзвэл удаанаар онгойж байлаа. Мэдээж энэ хаалганы цаана хамгаалагчуд байж л таараа гэж бодоод хаалганыхан болонгоор шагаагаад хартал юу ч байсангүй. Мөнхөө хурдан гарч очоод найзынхан хаалгыг онгойлгох гэж оролдоод дийсэнгүй. Бусад онгорхоо хаалга руу орох гээд завдтал амар нь тэгээдэж дүүжилсэн бэлгүүний ээж унжиж байв. Ямар нэг далдын хүч түүнийг дотгош оруулсангүй. Мөнхөө айн сандарч хурдан шиг эндээс зугтах гэсэн бодолтой хөдлөгдөн хар хурдаараа хонглын эцэс хүртэл гүйж эхэллээ. Ямар газраар дамжиж ийшин ирснээ бүгдийг нь санаж байгаа мөнхөөгийн хувьд эндээс гарч чадна гэсэн итгэл төгс байсан юм. Ийхүү болж байгаа бүгдийг нь түнэр харахугаас ажиглан суух нэгэн инээд алдан. Тэрнийг завааж байгаад хаалгыг нэ гэж хажуудаа байгаа нэгэнд хандан хэлв. Энэ мөчөд газарт байрлах хаалга нээгдэж дотроос нь үе төмөн хар сүнснүүд хуй салхи мэт эргэлдэж асар том шуурга үүсгэсээр мөнхөө рүү хурдтай зөвглөв. Ам тэмцэн гүйж яваа мөнхөөгийн нүдэнд нь найзынх нь үхэл тоотхон харагдаж, ээжийнх нь үхэл харагдаж, бүх эмгэнэлт явдлууд өөрөн ирэхгүй орж ирж байлаа. Гар хөлнөөс нь олон хүмүүс татаж зулгаахын зэрэгцээ. Өөрлөө нь ирж байгаа хуй салхийг хараад чигээрээ гүүгээд л байлаа. Гарахыг тэр чигт нь бүрхэж авсан энэ хар том хар салхи олон сүнснүүд яг л улаарсан бух шиг овооролдон дайрсаар
мөнхөөгийн бие рүү яваад орчихно тэр. Түүний ээж нь хүүгэн өрөлхөж оронд нь хар салхинд эзэмдүүлэн газар дээр нам унав. Хар салхины үзүүрэн хэсэг ирчээрэн явсаар ээжийнх нь биеинд орж үлдсэн хэсгэнд жинхэнэ бай болох мөнхөөр зүгэллээ. Мөнхөө хэн төлсөн үгийг анзаарч амжилгүйгээр ухасгийн чигээрээ гүйсээр л байлаа. Долгорыг зогсоох гэж замд нь маш олон саадыг тавьсан боловч түүний замд юу ч саадуулж чадсангүй. Өөрийнх нь хүч хүртэл түүний ээжийг зогсоож дийлээгүй юм. Дээшээгээ явж чадсан мөнхөөг хараад тэрээр хойсалах удахгүй тэдэн дээр очноо. Түр хүлээж бай гэж хэлээд замархан алга болов. Аалгаар гарч амтсан мөнхөө нэг л мэтгэд орныхоо хажууд ирсэн байв. Цагаан даавуугаар хужигдан хэвтэж байгаа өөрийгөө хараад биендээ ирхэн орлоо. Эмнэлгийн орон дээр гүнзгий амьсгаа аван нүдэ нээхэд эмчнэр овооролдон түүн дээр ирэв. "Ээж хаана вэ?" гэж эмчийг заамдан асуухад нүд нь орой дээр гарсан эмч өрөөний дугаарыг хэлж өгөв. Мөнхөө ээжийнхээ байгаа өрөөний хаалгыг угц татан ороход ээж нь орон дээр хэвтэж байв. Түүнийг сэрэх гэж чадах ятгаараа оролдож татаж ангаасан ч сэрэхгүй байлаа. Ээжигийн сэрэх гээд чадахгүй байгаа өрөвдөлтөй залуугийн энэ агшин харсан хинэт сэтгэл эмзэглэмээр байсан юм. Эд хоногийн турш мөнхөө цочрлоосоо гарч өгөхгүй зовж шандсаар л. Энэ бүхэн жигнэсээ болоод байгааг мэдээгүй залуу өөрийгөө зүүдэлж байна гэж бодсоор ирсэн боловч зүүд биш байж. Түүний итгэл үнэмшил, амьдралыг үзэх үзэл тэр чигтэн өөрчлөгдөөд барахгүйгээр эдгэрэх байсан ээж нь түүний төлөө амиа золиосон юм. Эмч хэлэхдээ "Ээж чинь би тааруулсаа. Чиний явдлаас олж сэтгэл санаа нь муудаж энэ нь улмаар биеинд нь нөлөөсөн. Гэвч энэ тийм ч хүнд асуудал байгаагүй. Хэд хоноод л тэнхэрхээр хэмжээний байсан боловч үл мэдгдэг шалтгаанаар гинэт нас орчихсон. Гүний харамсч байна" гэж хэлсэн байв. Удалгүй ээжигээ нутгалуулчихад сэтгэл санаагаа засаж бодит байдалтаас нь цогцож эхэллээ. Дүүн тохиолдсон энэ харан бараан зүйлс амьдралыг нь оронгоор нь эргүүлснийг сайтар ухаарч байв. Мөн удахгүй уулзъя гэж хэлсэн түүний үг толгооноос нь хизээч гаралгүй үлдсэн юм. Найзынх нь ээж нас барсан болохоор тэдний гэр бүл тун хэцүү байдалд байгаа нь мөнхөгийн санаанд орж найзынтай очихор болов. Бэлгүүний аав нь хоёр дүүтэйгээ үлдсэн байв. Мөнхөө гэрт нь орж гүн эмгэнэлээр илэрхийлж буйны юм авчээ. Мөнхөө аавд нь хандан "Би найзынхаа өрөөнд орж түүнтэй хамт байсан дурсамжаа түрхэн зуурч болтугай сэрхийхийг гуйсанд тэрээр зөвшөөрчээ. Учир нь найзтайгаа уулзаад түүний хэлсэн үг санаанд нь байсан юм. Мөнхөө орж хаалгаа хаагаад бошуухан хевсийг нь авч шалан дээр нь юуг байгааг хайж эхэллээ. Өрөөнийхөө хаалгыг төгжээгүй учраас ямар нэг сонсогдохоор чимээ гаргавал хүн ороод ирнэ гэдгийг мэдэж байсан мөнхөө болгоомжтойхон шиг шалыг ажиглав. Гарынхан алгаар аажуухан илж байхдаа ямар нэгэн ховл байгааг мэдрээд ав. Зураасаар нь хөөж байгаад нуугч байгааг илрүүлжээ. Ингээд мөнхөө шалан дор байгаа нуувчийг онгойлгоход баахан хог новшны цаана нуусан тэмдэглэлийн дэвтэр байгааг харлаа. Мөнхөө дэвтрээ олж авч өрөөнөөс гаран явах уснаа дуулгаад гэрийн зүг алхлаа. Мөнхөө гэрийнхэн хаалгыг онгойлгож оров. Бүх болсон явдлуудаас хойш хэдэн жил өнгөрсөн мэт санагджээ. Хүйтэн оргидог байсан өрөө нь урдын шиг халуун дулаан уур амьсгалтай болж ээжийнхэн халуун хоолыг санахтаа нулимсаа дотгош зайлаглаа. Унтах цаг хэдийнэ өнгөрсөн тул мөнхөө орондоо ороод өнөөх тэмдэглэлийн дэвтрээ гаргаж ирээд урдаан барин суулаа. Эдлэгийн муудаж урагдсан дэвтрийн эхний хуудсыг сөхөн эргүүлв. Энэ тэмдэглэлийг уншиж байгаа танд энэ өдрийн мэндийг хүргэе. Өөр тохиолдсон сонирхолтой содон явдлуудыг тэмдэглэж үлдээлээ. 9 дугаар сарын 4
Амьдралдаа анх удаа найзуудтайгаа сүнс дуудах оролдлого хийсэн. Сүүлдээ бүгдээрээ хайгаад сандралдаа дууссан. Ялангуяа надад юм харагдаад би хорилоод байсан. Дахиж оролдоно яадаг. Бэлгүн яг л цэвэр бичгтэн шиг гоё бичсэн байлаа. 9 дугаар сарын 29. Өдөр хийх юмгүй унтаж байтал яг миний хаалганы цаана намайг ямар нэгэн хараад байсан. Би яхаа мэдээгүй. Ойр сэтгэл санаа нэг л биш. Нозооролд орж хамаг юм хийх хүсэлгүй болчихлоо. Энэ асуудлыг яаж шийдэх вэ? Хичээлдээ унах нь. Би маш их айж байна. Өдөр ирэх тусам нэг л эвгүй айцтай болчихлоо. 10 дугаар сарын 2. Өчигдөр маш сонин зүү зүүдлээ. Би хэвтэж байгаад гинэ төвөр газар ирчихсэн. Хаа ч юм бүү мэд. Гинэд намайг араас хүн хөөгд байсан. Яг алах гэж байгаа юм шиг аимшигтэй хөөж байсан шүү. Би дэндүү их хайсаа. Айснасаа болоод цочс ирсэн. Миний өрөөнд дотор хэн нэгэн намайг хараад байна. Энийг би хүмүүст хэлсэн. Хинч надад итгэхээгүй. Манай найзууд, гэр бүлийнхэн бүгд л намайг галзуу солиотой гэж боддог. Би үнэндээ эрүүл байна шүү дээ. 1-р сарын 13. Надад хэцүү байна. Би үхчихэж чадахгүй. Олон хүмүүсийн орилон дуу шууган сонсогдсон манайтай бүүдгэр газрыг би санаж байна. Тэр намайг удахгүй ирж хэдэн хэсэг болгож хайна гэдгийг би мэдсэн. Би түүнтэй уулзсан. Түүний юу хийх гээд байгааг олж мэдсэн. Хэрэг би өгөхвөл энэ тэмдэглэлийг олж унших хүнд тус болох зорилготойгоор бичлээ. Гэртээ ганцаараа байж байхад гэрэл санаандгүй асч элдв юмс байрнаасаа хөдөлдөг. Халуун байсан өрөө минь гэнэт хүүрдэн орогдог. Үүнээс хойш бас олон юм мэдэрсэн. 3-р сарын 22. Зүүдэндээ сүнс харж тэрнээсээ айдаг болсон. Оройн унтах болгонд хар дарж эвгүй айдас мэдрэгддэг. Ханны уран өнцөг нээсэн дээд болонд орны хажууд. Хаалганы цаана юмс мэдрэгдэж би маш их айдаг. 4-р сарын 15. Намайг унтаж байхад хэн нэгэн миний дээр гарч сууж хаад хоолооноос минь багал зурдаад сэгсрээд байна гэж зүүдлээ. Яг л жинхэнэ юм шиг дэндүү аимшигтай байна. Намайг зүгээр л алаад хаяачтээ. 4-р сарын 30. Тэр маш их хэрцгий аимшигтай гүчтэй нэгэн. Тэр та нарыг нэгээр чинь бүгдийг чинь алах болно. Та нарыг айлгаж байгаа сүнсийг чинь өхүүлж ягаад аваад явна. Тэр хайсан хүнээ олохоос нааш нэгээр нь авч од сорол байна. Тэмдэглэл хуудас өнгөрөх тусам бэлгүний бичиг эмх цамбраагийн алдаж бичиг муудаж сараачж аль эсвэл үзгээрийн хатгаж урж бичсэн харагдана. Бэлгүн эцэгхэн тэмдэглэлийг 5-р сарын 11-ний орой бичиж үлдээжээ. Түүний сүүлчийн загтал нь өөрөх нь эцсийн амьсгал хураах мөчөөр дууссан юм. 5-р сарын 11. Би галзуурхад намайг хийж тоохгүй. Би унтмааргүй. Харахгүй болохоос айж байна. Нүдэ анаад дээшээ хараад хэвтэж байхад миний дээрээс ширтэж зогсдог тэр царай. Ханны болонд над руу гөлрөө өдөл зогсож байдаг тэр харахгүй бит. Тэр манад ирчихсэн. Яг одоо өрөөний болонд над руу хараад зогсож байгааг би мэдэрч байна. Би яг одоо маш их айж байна. Миний гар салганж байна. Ардаас минь хүйтэн оргиж, цонхны минь цаанаас хэн нэгний товших чимээ гараад байна. Үүнийг хамгийн сайн найзтай уншуулахыг хүсэж байсан ч би одоохондоо уншуулмааргүй байна. Цаг нь ирэхээр олж уншаасаа гэж хүсэж байна. Хэрв найз минь чи энийг уншиж байгаа бол тэр чамайг харж байгаа гэдгийг санаарай. Танаа гэрийн хананд аль хэдийн шиг ч гэсэн ч байж болно. Надад идэхээгүй чинь би гомдохгүй. Чамайг өөрийнхөө араас явуулахыг хүсэв. Дараа нь хүнд үзэгдэхийг би мэдэхгүй. Магадгүй үүнийг уншиж байгаа өөр хэн нэгэн таныг өнөө шин нүдэн анаад хэвтэж байгаад чинь дээрээс чинь ширтэж зогсохыг та мэдэхгүй ч байж болно. Орондоо хэвтэж байхдаа ханны булнаруу хийцээж битгийг хар.
хав харах үед та түүний ангал мэд нүд рүү харж байгаагаа мэдэхгүй. Өнөө шин тэр таныг хараад зогсож байж ч болно. Магадгүй яг одоо ч гэсэн.